자. 딱히 전주 코로나 지금 어떻게 내려가? 네. 내기 주제 꿈을 쓰지 더 처음으로 그 회차 때 감기 힘내서 나왔죠. 네. 내기 주제 꿈을 쓰지 더 처음으로 그 회차 때 됩니다. 내려가. 갔잖아. 차바디 좀비 토마란 차체 거였지. 그 계획이 해도 계획이 지단지래. 내가 오늘 너무 비싸지. 그래서 나 지금 소속이 차바도 좀 받대. 다르지 마요라 제가. 근데 소소가 나게 맞아야 되는 시도는 처음이라 됐다. 내기 주지 쿵아 쓰지 쓰지. 내기 쓰는 상제로. 최대 쓰는 다 뒤 골람게 추. 근데 좋고 좋아. 쿵아 쓰지 쓰지. 쓰지 라고는 얘는 거죠. 감기 힘이 뭘 또 하시대. 아니 자세히 유참아라 자세히 쓰더라. 근데 감기 있을 때 야가 모르고 탔음 배게. 감기 있을 때 어쩌가 모르고 돌. 이유는 그 늑드르트. 어떤 또한 미르기드 대드 미르기드 놈 зохохто өөрийн одоо омог омог арчлыг дарахын тулд эхлээм бурханд мөрөгдөгөө гэж би мундаг гэсэн утгыг одоо дэр сэтгэлийг дарах гэж бурханд одоо бишрэнгөө мөрөгж энэ нь дээдийн ном таны бурханы ном юм а гэж биднес тэгээд хоёрдоор уг зохиож байгаа ном маань эхнээсээ дуустлаа одоо барцсан саадгүй сайн бүтгийн одоо бас даатгал олгож мөрөгж байгаа ийм хоёр давхар утга санаатай. Тэгээ амглан ажирстад болон хөвгүүн сэлтэд энэ дотор амглан ажирстад гэж бурхамнаа хэлээд хөвгүүн гэж бурхны шав гиндэн хуургуудаа хэлчихэд энэ дунд нь ном орсон байгаа юм байна уу. Тэгээ энэ монгол орчуулган дээр хаалаа. Тэгэхээр бурхан ном хуурах гурч юу вэ? Чухуг дээд гурван байна. Чухуг дээд гуравдаа эхлээд үсгээд түндэ алин мөрөг бас зохистой бүхнээ бишрэн сүгдөөд амглан ажиргастын хөвгүүний явдал суралцах товчоо авралт иш зэрлэг ёсоор товчлон урааж үгүйсгүй гэж. Да. Энэ юу чабат яна чаац энэ да тондо кариг шидэ чаац гээ юу сев лавин ани. А чанжу сембиг жобалын жобасаа яг энэ дэнчүүд ма зом бат. Зом бат тарчи энэ цомаа юм аа лэглүг юм яг шидэ. Nice, entala. Deci este de domnul Jovan, lungi întorcine, ne jobrăcea, se nu. Da, este că deci este de domnul Jovan, se du. Din zi de când sunt aici, nu sunt amândoi la tata. Ce da? Din engat, anda, te gândi că engat de sobo, sigur la vii la vii. Anda, deci este de domnul Jovan, lungi întorcine, ne jobrăcea, se. Ne, moșie majun bani, deci eu mi, deci eu ceva anda la eu mi, deci eu chenu să mă anda la mi. Rangi yi la bunche ngen de zam, gewa gumche rangi tebe hiu, deda ki jan rehi pedyo la. Dada karba nyamba hienji jan, che den deda tonu tohen jiru. Tenjun deni nyiba hiendo ka, jibi tundu toban jiru wala, kar den de la penpa madu na, chi ne yanda jiru wa kalan jiru yuse. Ne deni maa du di. Nga disko, nga di lao pati. Oya di pati chuti. Tewe tsasha, irt sakt is karsneg indu guilk bos. Эвлүүлж найруулах эвдүүч надад үгүй гэж тийм. Ингүү бусдын тусыг санах нь ч надад үгүй. Үгүй ч ирэхгүй сэтгэлдээ ижилсүүлэхэд бол үнийг тойруулсан гэж. Огоот буйн датхын тулд миний сүсгийн хүчин ойшон эдгээрээр төрч чадахгүй аривдсан болохоос болвоос. Онцгой над адил хувь сацуу бусад бүгдээр онцгойлон хэрэгзээ үзвээс тустай болов. Ил чөлөө уучрал үүнийг олох уя машид бэрхтээч. Ингүү олон амтны тусыг бүтээх чадлыг иргэшээсэн тул эдгвээ хэрвээ энэ л ис бүтээвээс эцс хойштоо үүн л үгөө уучрах гэж хаанаас байх. Тэндээс энэ юмдо. Мэнэ дати юу дэн чэтэр тэмэн мэнэ тирим нэ логик гэдэрэм нэ дон батар. Тэгин сонди туй ялам нэ дигдэн сонэм нэ дэ танга. Tetei geba nyamchung nye la ta. Dekba tomchi hindu mazhe ba. Tene zobe chanchub sen mi ba. Gekin kange serje noban juyus. Karaba tumara gung zeba yi tuma namjen di nye penbar zin. Dene cemi jivu co namje. Dejo dela nye du tobra chi. Zewa tepa tepa tepa.
Тэгтээ зогссон газар олох гэж ингэж мөрдөж явах. Төнөр шин үүлэн завсраас түргэн зуур цахилгаан гэл бухан адил тэрчлэн бурхны хүчээр л хаяа нэгтээ төв ертөнцид буйны сэтгэл заримдаг төр юу гэж. Юу та зөвлөж энэ нь тань юу гэсэн юм бэ? Тэгээ шүн ингээд нэг гэрэл гяс гэдэг нэг өнгөрдөг шиг. Өгнөд шүний тэгээ одны өдрийн 24 цаг дотор тэр нэг хитгэн секундын асуудал байж тэр. Тэр шиг биднэрт нийт амьдралын туршид буйны санаа цэвэр буйны санаа нэг тийм маягтай орж ирж байгаа гэж тэр зэрэг. Тэр метр буйны чадал үргэлжид өчүүхэн тэрхүү хилэнц хүч ихтэй бас барагдшгүй. Буйны чадал нь болохоор нэг тийм хэмжээтэй байдаг гэж байна шүү дээ. Хугацаа. А бидний хилэнц нь болохоор хүч ихтэй бас хугацаа урттай. Тэр айдлыг төгөлдөр бодис сэтгэлээс ангид төгс буян бусдад сүрээр дарж яхан чадах. Тэр бодис сэтгэлийн буянаар л одоо энийг нөхнөө гэхээс биш. Өөр боломжгүй те. Оройн дэд сарт бахнаар үүнийг л тусдаа хэмээн олон галвт онцгой таалан зохиож осолгүй олон амтны чуулган бүгд үгээр л оройгүй амгалангийн дээдэд хүрдэг учраас бүү за. Энэ явсан уу? Яг сая лам энэ дээр бит хоёрын төвд Монгол хоёр нийлээ зогсчлаа. Биний ирсэн газар энэ гэдэг. Дээр байт ацгийн дээр цаа. Дээр бат дээр цаа. За. За өөрөө ямарсан энэ шүлгэн дээр би зогссон. Дээр ч Делани YouTube дээр чийсэн. Татио од карэсэн так чигшин спид дунгаар ядаа гэмдүү чинь заяа дуу. Тиг карцгаа нэ. Тондаа дээ. Шетрэг дөби тон дүмний баас. Тань тондаа дуудуу чи байна. Карэсэн сосоги кансан бат. Энэ чаджуу гэсэн мэт энэ дүмний юм гээ. Статин гол кандрозэн. Дэгбас чэмбо инна я чаджуу гэсэн мэт мэ бозоо төгөрэй. Энэ дева чод дева калэж инна я те. Чаджуу гэсэн мэт топ төгөрэй. Та карэсэн сосоги я дева замэ ба сосоги сэм нага доба инжо жигэрэ та. Катик нэрэ чиг чонна замэ я жигэрэ ба. Тэдэ инна чаджуу гэсэн гом ба инна. Сосоги ка доба те юм төгөрэй цая терэй. Тэгэхээр Оосургүй орчлонгийн түмэн зовлонгоос гитлэх болоод олон амтныг аюулаас аврахыг хүсэх ба түмэн амгалан бүмэн жаргалыг эдлэхийг горилвоос тэнсэлгүй бод сэтгэл ямагтыг хизээд бүү орхисгоо. Уг түрүүний гарсан мөртүүдэд бидний үлдэж байгаа зүйл үлдсээр ирсэн тэ тэргүүлшгүй цагаас төрөл аваад энэ хооронд эрэхтэй бид нар хилэнцгийн үлэнд маш их дадцсан байна. Буйны үлэнд болохоор төдийлэн одоо дадж өгөөгүй авиасгүй. Тэгээд буйны сэтгэл мөн төд тийм төрөө хилж төрж байгаа сэтгэлийн хэмжээ зэг хэллээ. Тэгээд харин дадцсан нөгөө хилэнцгийн хэмжээс бол бусад хугацааг нь эзэлж байгаа. Тэгэхээр тэр хоёр тэнцвэргүй хоёр юм харьцуулах гэдэг нь шүү дээ. Буйны хүчин тийм баг хилэнцгийн гурх үргэлж хугацаа болон хүч эртнээс дадцсан гэдгээр нөгөөх нь бүр хүч орцсон бас. Тэгэхээр энийг яаж нөхөж давах тухай зүрүүн гарлаа гэж байна. Тэрийг бод сэтгэлийн хүчээр л тэр одоо буйныг асрах буйныг богино хугацаанд хураах тэр хилэнцгийг богино хугацаанд одоо арилгах ийм маягаар бусад бурхад бодис адванаар явсаар ирсэн юм бэ. Энэ адилыг бид нар ч гэсэн дагнаа гэж байна. Тэгээд энэ дээр лам юу тэр боди хүссэн ч бай гэгэрлийг хүссэн ч бай эсвэл энэ орчлонгийн өөр ад жаргалыг хүсэж байгаа хүн ч бай бод сэтгэлээр тэрийг олж болох юм а гэж байна. Бод сэтгэлийн буйнаар тэрийг олж болох учраас тэнцлгүй бод сэтгэлийг хизээж бүү орхих суугаа гэж байна. Энэ тэ та цэмэн дэмэн дайна ханьд зэрлэмдсэн чөтэн тэнцэг дээ та мараа. Зөв би дуунад яг юм дээ.
스피드 동안 야다 겸도 진 세트 딱고 심진 감도 뭐 만래와 있다 가시게 다데 소소 크루베기 동안 좀 열어 봐 크루베기 동안 때 반 매와 진 스피드 동안 야다 겸도 진 세 매와 손 동기 이제 이 바이 난다 근데 에 야 단다다 스피드 동안 야다 겸 동기 때 가르치는 기분 기분 등가 삼바와 다 타르바도 동기 이제 그래들 봐 근데 심지 데모 심지 메데스터 반도 봐 근데 Jean Tarbato batam maji semje dungar dinar be semje teda tam chege je dungar do pa me va soni ne je koran do do ba nagi ki deval go bandong ki changu sem dan den ki gibi chembo inan ras ne ta so so ki yan ke va chima de wala ji ngen do ngen so na ma je wa deva ta ji me te inan de kare inan ki bo ji ne ji debe nga la ji do bandong ki gibi chungu ki samba dan den de kare ji inan ya ta ngone chara ki ne ji dede ki chorang do ba nangi ji ji do ba ina ne chanchu ki sem te gom ne ne te dun nam ya kare ji kange kare ji te so ba ina te ma ta ba ji song da deli la ki ki ta ji tarbi tebe gomba to ya ta ne semjin ki dunga sarwa sarya ta ne ran dewe na ran dewa nang ne ti mete ki ya ta jeba chuma la ngin ro ngeso ma tong ya te chanchu ki sem go ma le la wa ti yo ma le te den den dong king kan sa ngo ne dong ge ji ma ina chanchu ki sem de ne ma me ma ta wa zong ba cha se ne gyurin murtut gurun turlugtnig guruulan gin garagsan baina turun tovchto yu bi yu gej hilsen gekher yu gej hillee gej одоо юу юу хүснээр яа гэсэн гэж хэлсэн тийм. Тэгэхээр орчлонгийн түмэн зовлонгоос гитлэх болоод гэдгээрээ нөгөө орвогийн зовлонгоос гитлэхийг хүсэж чинь юм билээ. Дунд төрлөختөн тийм үү? Дунд төрлөختөн гарч байгаа гэж байна. Олон амтныг аюулаас аврахыг хүсэж гэдэг нь дээд төрлөختөн гарч байгаа гэж. Тэгээ түмэн ам олон бумн жаргал эдлхийг борьсон гэдэг нь энэ нас болон хоёрын баг хойд насны ад жаргалыг эрхэмлэгч чинь баг төрлөختөн тий. Тэгээ гурван төрлөختний аль нь ч вэ? Юу хүсэж исэн бай тухайн хүссэн зүйлдээ хүргэгч бол одоо хүчин зүйл тэр сэнийг бол юунд байна вэ гэхээр бод сэтгэлд байгаамаа. Тийм учраас аль ямар ч үед бод сэтгэлийг гурван төрлөختөнд аль аль нь орхихгүй байгаас сохно гэж. Тэгээд энд тгийг сануулж хэлсэн зүйл юм аа гэж. Та тэний тийм уу тэр. Тэний чанжуг сэмсэн гэдэг дээ байна та. Ганзаг сүнэжиг юу л чанжуг сэмлэв юм байна. Ганзаг тэл мен кебар дээ чиг тоон кебар дээ чиг топ грейс. Та сабши шина. Гур мен гур та тэнд чанжуг сэмжи юм. Гэдэг гис тэн тэр. Одоо дараагийн мөрт нь бол нэр болон хэрэг тусдаа ялгамжаатай олох болно гэдгийг үзүүлсэн шүлэг гарч байгаа маа гэж нэр хэрэг тус гарахын ялгамжаатай гарах нь гэж зүгээр гарна гэдэг ялгамжаатай гэхээр юмнаас тусдаас өөр онцлог онцгой гэсэн утгатай үг тийм ялгамжаатай та тэрва та цэгт гэрэлтэн чанжу сэмжи гэнэ гэж курвэ цонэ дамби нямдана дэрхи намжи сэхи жожа жигнэ хамжи жив чагжан юу я та цэгдэн юм даа нэ та гэрэлтэн юм байна асралт хойд сэтгэл төрсөн тэр агшина амргүй сансрын гэндэнд хоригдож энэлгсэд амглан ажрагстын хөвгүүн химэн өгүүлэгдээд аяа ертөнц тэнгэр хүмүүний мөргөлийн орн бол ёо гэж. Та ти топтон тэ кандери зэлэв байна. Момба момба дон жубит та сэмжи тэл момба сэмжи дон жуба сэмжи ни ёва. Нэ тэндэги лоте нэ канза сүндэжи гэдүүлэ гэва байна я. Кэжи тинила нэ кола минке партин карт гэсэн нэ Gerviyek ise seyahat mingin kola topgiriz. Baba, da don kebarcın karı topgiriz. Da anı koran tala deyini, da sozole labi ki la da, la çamba da, gajin da, anju lazım et. Çık değil mi ki, la mabo yoru. Tuzo çamba ki, çak çası ki, koran ki hiyablan ya, çak çası ki, yüyle çak lukuriz. Da deyina ya, deyini, da kansa sünreci ki topgiriz.
Энэ чи ганда мэн чэн бода. Энэ чи дүй чэн бода, топ чэн бода, тэндэг топ яма до ёрвэс лава ин тэ марэдэс. Та тэндэг сэм дэ гомба ин танда ngara zo nyamda kurwe gi jamzo na ma sa ne nyomo gi ching de gi gada ji ina ya ko nam gi chaju sem ji so na ne ji gi nam ji bi cha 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 gi yu da ne yerwe si sa ya gi ming ke ba ji gan da sa de ji na top gi ne de gan da chim bo da ne ming chim bo da de le gi top ya ji gu ma ri ko sem ji gan de ji gan da gan de ji na chaju sem bo ne ko yu le ji so na ming da to ke ba ji top gi ne Тэгэхээр бодис сэтгэл гэдэг маань хиний ч одоо сэтгэл төрсөн төрнө гэдэг нь бодис сэтгэл хоёр янзаар төрдөг. Ерөөхөн сэтгэл гэж нэг юм. Нөгөөх нь орхон сэтгэл гэж. Монсом жүгсэн гэдэг төр дөр хоёр. Ерөөхөн сэтгэл, орхон сэтгэл гэж хоёр янзаар бодис сэтгэл төрдөг. Тэрний аль нь ч байсан хамаагүй аливаа амтны сэтгэл төрсөн тэр агшнаа Тэр агшнаас л тэрийг бол бод цадваа болж байгаа маа. Энэ нь утгандаа ямар нэр зүйж ийн гэхээр бурхны хөвгүн гэсэн. Бурхны хөвгүн болчихж байгаа юм. Тэгэхээр хиний бас оройн дээр шүтгэдэг гэхээр цагаан зүгийн тэнгэрүүдийн эзэн дээр одоо хамгийн оройд байгаа 33 тэнгэрийн эзэн юм билээ. Хурмос манай өвсөлж ертөнцийн эзэн тэнгэр болохоор цамб. Тэгэхээр цамб хурмас тэргүүтээ энэ одоо ертөнцийн тэнгэрүүдийн одоо нийт тэнгэрүүдийг захирж байгаа нийт тэнгэрийн тэнгэрүүд одоо гэх юм уу тэр тэнгэрийн том хаадуудын оройн дээр шүтгэдэх тийм хүн болчихж байгаа маа гэж. Тэгээд тэр мэн өөрөө ямар хүн байх нь намаагүй баян жинэлэг байх нөө нэр суу алдар цаатай өндөр язгуурын хүн байсан уу гэдэг нь биш хинж байсан бэ Тухайн бод сэтгэл төрсөн тэр агшнаас тэр оройн шүтээ мөргөлийн орон болно гэж. Тэнгэр хүмүүний мөргөлийн орон болно гэж. Ингээд нэг нэр нь бол хэрэг тус ялгамжаатай орж байгаа нь энэ юм байна. Аа. Энэ тэндээ та чаж үзсэн би пэн юм надад энэ. Таг гадаад чаж үзсэн юу л гэдэг өөр өөр нь микрофон. Зүгээр нэ. Зүгээр сонсож гэж байна. Би чанч уу гэсэн юм чи та ганда сүг идэв л та чи сума ина ганда тэ кёво ганда чи кора чиги нөө бо нэ зула коран гин жорва да тэнди вонги энэ чи банго банжо чи нэ тэнди чи нэ дэжан жо чи ина я тонда гин нөө бо нэ зула ко э жарви гэсэ та энэ чи гэн сам чи би чаш чаш гэ өөдө чирварэс бэна Ini jik rap tu cuci tu penuh hebe kadulah ya, tepat jalan di bawah. Jarwot tu kita cuma dengar lah, ini kahsah rap tu cuma tu penuh kerja.